За, сайн байцгаана уу? Бид хоёр нь өнөөдөр амралтынхаа өдрөөр буюу хагас сайн өдөр маш халуун өдөр байгаа учраас мах шарах гээд найзындаа ирсэн байна. Бид нар бөөнөрөө 7 8 9 үлээ бараг байна. За, тэгэхээр өнөөдөр бид хоёрынхоо видеог ингээд гоё үзээрэй. Бид хоёр өнөөдөр жоохон хөгжилтэй гоё юм зөндөө олон юм хийхээр төлөвлөсөн байгаа. Францад дөрөв дэх өдөр, одоо энэ саяны дөрөв дэх өдөр амралтын өдөр болж, баярын өдөр болж таарад тэгээд бид нарт бараг 4 хоногийн нөгөө нэг урт уикенд таарсан. 4 хоногийн амралтын өдөр таарад дөрөв дэх, тав дахь хагас сайн бүтэн сайн гээд тэгээд тэр амралтаараа өнөөдөр бид нар гоё найзындаа ирээд хотоос нэлээн Анжерс гээд хотоос нэлээн зайдуу тэгээд газар ирсэн байж гинэ. Өнөөдөр бүр энэ чи 28 9 градус бүр аль хэдийн хүрсэн байж гин. Тэгээ жоохон хөлөнгөл аймар халуун байна. Тэгтээ бид нар ямар ч л байсан бүгд өлсгөөцөн байж байгаа учраас мах шарж идэн. Тэгээд одоо махаа манай найзууд шарцгааж гин. Тэгээд сайхан идэж уусныхаа дараа бид нар гоё бөөнөрөө хөгжилтэй тоглоом тоглоод тэгээд бас волейболын бөмбөг авчихсан өнөөдөр. Тэгээд сайхан волейбол тоглоод цагийг зугаатай өнгөрөөх гээд тэ. Тийм. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгийг харин гоё ингээд зугаатай өнгөрөнө гэдэгт маш их итгэлтэй байна бид хоёр. Тэгээд би найзуудынхаа бичлэгийг авч эхлэхээсээ өмнө гоё ингээд товчхон та бүхэн найзуудыгаа танилцуулъя гэж бодлоо. Манай найзууд бол ерөнхийдөө их милош байгаа. Юу гэдэг лээ их өнөөдөр тийм ер нь тийм улсын хүмүүс их холилдлоо. Тийм Франц найз байна. Тэгээд бас Африк найзууд байна. Тийм дараа нь гоё бичлэгэн дээрээ бүгднийг ингээд харуулахдаа ингээд танилцуулаад явна. Ямар ч байсан өнөөдөр бид нар нэлээн их ингээд холимог тийм хүмүүсийн бичлэг хийх гэж байна. Тэгээд ямар ч байсан та бүхэндээ тэ гоё бичлэг маань таалагдана гэж найдаж байна. Тэгээд гоё дуустал нь бичлэгээ үзээрэй. Доор нь хэрвээ ингээд Франц үг их гарах юм уу? Тэгээ хэрвээ францаар ингэж ойлгодоггүй хүмүүст бол доор нь ингээд тайлбарлаад орчуулга ингээд хийгээд өгчнө. Тэгээд бид хоёр тийм монголоор ярьсан үедээ Франц орчуулгыг хийгээд тэгээд францаар ярьсан үедээ монгол орчуулгаа хийчихнэ. Тэгээд ерөнхийдөө ямар байхыг тэгээд бөөнөрөө харцгаая. За. Juste pour faire des bisous. Christo pour nous. Il y a toute l'ambiance. Allez, c'est des poils. Vas-y, on fait coucou. 1, 2, 3. Coucou. Non, c'est pas encore. Allez, encore maintenant. Je suis désolé. Mais... 3, coucou. Personne n'a mangé ce midi. Personne n'a mangé en vrai. Ça va ou quoi, Chris? Ouais, ça va, ça va. Tu fais quoi là? Petit barbecue vite fait et tout. Tu vois, on fait du poulet, 10 kilos de poulet, des ailes de poulet, des saucisses. Des merguez aussi. Ouais, avec de la loco. Ça c'est quoi en fait? C'est de la banane frite. Banane frite? Ouais. Ah bon mec, je... Et un peu de frites. Aïe aïe. Ouais. Un peu de frites. Mais ils sont là. Ils sont là. Dis-moi Chris, t'es l'origine, tout ça, et tu te présenter un peu, un petit peu. Bon, bonjour, je m'appelle Chris, je suis gabonais, j'ai 21 ans. Ouais. Voilà. Je suis un peu timide, hein. Facile. T'as dit que t'es un petit kebabier, non? Qui, moi? Non, moi je suis pas kebabier, c'est naturel la cuisine chez nous, tu vois. Une bonne petite cuisine afro. Ouais. Poulet frit. Alors les filles, présentez. Vas-y, un par un. Vas-y Rosa. Tu t'appelles comment, Rosa? Si tu veux regarder. Moi, je m'appelle Rosa. Non mais, alors, non mais on fait vraiment genre simple. Parce que si tu mets la caméra devant quelqu'un, ça va être trop gêné. Ah oui, tu fais un petit Ouais, mais au pire, on se met comme ça et on se parle tous ensemble. Coucou. Voilà, il y a Ange, il y a Rosa et il y a Pauline, il y a Oyuka. Il nous manque Jeannette, hein. Халуун ингээд хүйтэн муух сайхан гоё юм. Энэ sans alcool. Allez, on se repose là. Moi je mets là. Si tu veux, mais. Parce que là-bas il y a pas d'ombre. Wow. За, бид нар тэгээд бас нэг найзыгаа хүлээж байна. Монгол найзыгаа бас хүлээж байна. Ажлаа тараад ирж Хэрвээ санаж байгаа бол өмнөх бичлэгэн дээр гарсан байгаа. Тийм, Оргил гээд залуу өмнөх бичлэгэн дээр гарсан. Одоо ирэх гэж байна. Гадаа нэр аймар халуун байна тий. Йоо. Гэхдээ бид нар яг юу Би малгайтай байгаа шалтгаан бол миний үс аймар байгаа байхгүй юу? Удахгүй би үсээ суулгаж байгаа. Тэгэхгүй бол маа. Надаас ус урт үстэй болсон байна. Би та нарт нэг сонирхолтой юм хэлэх үү? Полин гэдэг эзэн нь эзэн маань 61 нохойтой байгаа. Тэгээд 8 нь илүү саяхан шинээр гарсан зулзаганууд. Ерөөсөө бараг сар ч болоогүй байгаа. Тэгээд бид нарт тэрийгээ үзүүлнэ гэсэн аймар хөөрхөн байх байхаа. 61 нохойг нь үзэх хүсвэл яг одоо үзүүлье. Ээ. Ça va я. Үгүй юм уу? Өөр төрлийн нохой юм уу? On va voir les bébés. Бébé. Les plus mous. Yeah. Par contre, en Mongolie, il fait des fois 40 degrés ici, hein. Attends, Maggie. Là, là. Mais t'inquiète pas. Là, en dessous. Lui, c'est qui? C'est la maman des bébés. En vrai, ça sent pas mauvais. Hein. Ça sent, ouais. Parce qu'il y a des gens. Oh, les petits. Coucou, ça va toi? Oh. За, тэгээд гоё эсэн үү гэлөө. За, босол. Би хүрээ миний уцуучлаа. Olivier. Allez, Ange. Non, mais c'est comme sans alcool, ça va. Ça passe, hein. Je m'en suis renversée dessus. Allez, Popo. Eh, ma belle. Eh, ma belle. Alors, le couple. Elle est folle. Oh. Notre kebabier. Notre kebabier. Non, il a dit qu'il est pas. Bientôt, on va faire jacuzzi. Hello, hello. Il fait chaud, hein. Il fait chaud, ouais. Bah. On va voir ici. Qu'est-ce que tu... Regarde ça, comment j'ai faim. J'ai faim. Ouais, ça se voit. T'as plus de ventre. T'as vu? Pourquoi les frites du coup? Voilà. Je sais pas, je sais pas. C'est ici qu'on va manger. Regardons. Il y a des merguez, des frites, des baguettes. Et oui. Ouais, le chef. Chef de cuisinier là. Ouais, moi c'est un chef. Oh. Bon. On va manger là? Je sais pas. On va manger là. За, тэгэхээр бид хэд одоо хоолоо идлээ. Ouais, vas-y, hein. Appelle-la. Өнөр ингээд байцгааж. Mais ne donne pas, Doudou. Ah non, donne-moi. Mais donne d'abord, faut qu'on finisse de manger. Va là-bas, danoise. Non, non. Hop. Tu l'appelles là? Non. Non. Par contre, si on nous bouffe tout le plateau, je te jure que je te tue. Elle sait que si je viens par là, je vais avoir un petit goût. Allez, bon appétit. Merci. Là, on va manger là. Et on fait un chin, hein? Un chin. Bah ouais. Eh oui. Oh yo. Au petit barbecue. Au petit barbecue.. Et moi. Ah, le rosé, il est bon. Bah, servez-vous, hein. Servez-vous, les gars. Est-ce qu'on peut faire un petit selfie avant de commencer? NANI? Ouais. Et voilà. On a bien mangé. Et Оргил ирсэн байна. За одоо хэдүүлээ явж Пүпү Эрхэс хоёрын волейбол тоглож байгааг нь харъя. А би сая волейбол гэлцсэн үү? Теннис тоглож байгаа шүү. Allez! C'est qui gagne? Voilà avec le soleil là-bas. Des avantages. Oh merde! Man a OG, man a half humble, man a bossy. Fling around a rhythm like it's all free. Bossy, house on the post street. My money so long it doesn't know me. It's looking at my. Báilame como si fuera la última vez y enséñame ese pasito que no sé, un besito bien suavecito, pero me tienes pegado. El booty sobresale de tu traje. Es que yo me sé lo que ella cree que ya se sabe. Оо аймар ойртолцсон шин. Тэсэра. Надаа битгий ойртоорой. Энэ нэг балай залуу. Хамаг юм нургаа ичих юм диффюзер утас охин. яа тий балаа яа тий. Тийм ээ би балаа. Одоо сайхан одоо ингэ норцоо. Аа Йоо дахиад дандаа аймар гоё. Йоо наач аймар хүч нөө. За. 3, 3, Là c'est bon. 2, 2, 1, go! Vas-y doucement, vas-y doucement. Pour remplir, hein, pour remplir. Prends, prends! Tu prends. Ah bah oui. Dedans. Change le ballon. Би явсан дээр. Хоёр удаа тойрно. Тэгээ над юм ав. Passe dans le truc. Lucas, Lucas, Lucas. Passe dans le truc. Ah. Putain, je fais 2 mètres. Qui? Je Bon. fais 2 mètres. Non! C'est bon, j'ai fait le tour. Hein. Juste passer, c'est tout. Sur la chaise, sur la chaise. Дараа үргэлж. Là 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 là. Bon bah c'est bon. C'est bon. Il a fini le verre d'eau. Doucement, Guy, t'as plus d'eau. Prends le volant, Guy, c'est bon. Prends le volant. Un gobelet, un gobelet. J'ai tout mis dedans, moi. J'ai pas mis à Moi côté. aussi, j'ai mis tout. Ah ouais. Go go. Vas-y, vas-y, go, go. Ба дараа. Мэ хараа. Oui, oh. Rosa, t'as pété? Mais non. On a entendu pour. Ah, je fais 2 mètres. Тийш авч тавьж тавираа. Ok, doucement, doucement. Doucement, t'es bien là. Pas sur sa tête là. Pas sur la tête. Pose la tête, Oggy. Юм авахаа мартваа. Vas-y, prends le volant, Oggy, c'est bon là. On a gagné. On a gagné. Ouais. C'est plein, c'est plein. C'est plein, les gars. Mais c'est plein aussi chez nous. Bon, lâche le pied, lâche le pied. Ça, il s'est cogné. Wow. Attends, Lucas. Ouais. Few moments later. За, бид хоёр ингээд найзуудтайгаа жакузид ороод байж. Тэгээд бид өнөөдөр аймар гоё ингээд хөгжилтэй цагийг өнгөрөөлөө. Тэгээд дээрэс нас уг нь зөндөө олон activity хийсэн даанч нөгөө аймар халуун байгаа болохоор ерөөсөө ингээд ямар ч activity хийх аймар хэцүү байсан, ямар ч салхигүй байсан гэх. За, тэгээд ямар ч хэсэг хэмжээний жоохон хэсэг сууж байгаа. Тэгээд хэдүүлээ жоохон орой бүжиглээд, тийм ээ. Тэгээд бид хэдийн орой нэг үүгээр өндөрлөх гэж байна. Je m'y attendais pas. Come on baby, come on baby. Одоо тэгээд энэ манай үйлчлэгийн сүүлийн Одоо ахнаар гарч ирээ ахнаар.